Сайн байцгаана уу? Татварын ерөнхий газраас та бүхэндээ үнэ шилжилтийн тайлантай холбоотой мэдээлэл, мэдлэг өгөхөөр өнөөдрийн подкастыг хийж байна. Өнөөдрийн подкастад олон улсын татварын хэлтсийн дарга Мөнхтуул үнэ шилжилтийн хэлтсийн дарга Түгсжаргал нар оролцож үнэ шилжилтийн тайлантай холбоотой мэдээллийг та бүхэндээ өгөх болно. Асуултаа эхэлье. Ер нь үнэ шилжилтийн тайлан гэж яг юу юм бэ? Яг энэ ойлголтын талаар энэ жил ер нь яагаад аж ахуйн нэгжүүд ингээд бүгд үнэ шилжилтийн тайлан гэдэг зүйлийг өгөх болсон юм бэ гэдэг асуултыг асууя. За, Төгсөө дарга маань энэ асуултанд хариулаарай. За, баярлалаа, Өнөрөө. За, юуны өмнө та бүхэндээ энэ өдрийн мэнд хүргэе. За, үнэ шилжилтийн тайлан гэдэг ойлголтыг ярихаасаа өмнө би товчхон үнэ шилжилт гэдэг маань өөрөө юу вэ гэдгийг товчхон та бүхэнд тайлбарлаж өгье. За, үнэ шилжилт гэдэг маань бол харилцан хамаарал бүхий этгээдүүд за хоорондоо аливаа нэг бараа ажил үйлчилгээг шилжүүлэхдээ тогтоож байгаа тэр үнэ буюу нөхцөлийг бол хэлж байгаа. За, тэгэхээр харилцан хамаарал бүхий этгээд гэдгийг бид нар одоо хэнийг харилцан хамааралтай этгээд вэ гэж ойлгох уу гэхээр, за энэ дээр бол хувь хүмүүс байна, за компаниуд байна, за мөн хуулийн этгээдийн эрхгүй аливаа байгууллагууд бол этгээд гэдэг томьёололд орж идэг. Тэгэхээр энэ одоо этгээдүүд нь хоорондоо харилцан хамаарал бүхий байдаг байна. За, товчхон жишээ аваад үзэх юм бол хэдүүлээ. За, одоо иргэн Болд өөрийн одоо эзэмшлийн 100%-ийн нэг компанитай. За мөн найз, тийм ээ, Сүрэнтэйгээ хамтраад за бас нэг компани байгуулсан. За, тэр компани 50%-ийг эзэмшдэг гэж бодъё. Тэгэхээр иргэн Болдын одоо эзэмшиж байгаа тэр 100% эзэмшиж байгаа компани мөн 50%-ийг эзэмшиж байгаа компаниуд нь хоорондоо ямар нэгэн бараагаа борлуулах, за нэг бол одоо ажил гүйлгээ худалдаж авах гэх мэтийн ажил гүйлгээ ийм одоо харилцаа үүсгэсэн тохиолдолд энэ маань өөрөө харилцан хамаарал бүхий этгээд хооронд нь хийгдэж байгаа ажил гүйлгээ гэсэн томьёололд орох юм байна. Өөрөөр хэлбэл одоо нэг хүн удирдаж байгаа хоёр компани байж болж байна. За, нэг компани нэг толгой компани өөрийн одоо охин компанитайгаа хийгдэж байгаа ажил гүйлгээ байж болж. За, тэгэхээр энэ харилцан хамаарал бүхий энэ этгээдүүд хооронд хийж байгаа энэ ажил гүйлгээнийхээ үнэ буюу нөхцөлийг тогтоож байгааг бол үнэ шилжилт гэж ойлгож байна. За, тэгэхээр энэ үнэ шилжилт гэдэг ойлголтоос үүдээд бид нар бол үнэ шилжилтийн тайлан гэдэг имийг одоо татварын албандаа татварлагч маань гаргаж одоо тушаах ёстой болж байна. За, энэ тайлан одоо бид нар одоо анх удаа манай татварын алба авч байгаа юу, өмнө авч байгаа юу байсан уу, авч байсан уу гэдэг асуудлыг бол ярихад бол 2013, за мөн 2017 оноос бол ер нь энэ харилцан хамаарал бүхий талууд этгээдүүд хооронд хийгдэж байгаа гүйлгээний мэдээллийг бол авч байсан. За, 2020 оноос хэрэгжиж байгаа шинэ хуулийн хүрээнд бол энэ тайлан бид нар олон улсын одоо жишиг стандартад нийцүүлэн ингэж авахаар бол хууль зүйн орцоо орчныг бүрдүүлж өгснөөрөө 2020 оноос бол тухайн тайлангуудыг бол тайлагнахаар ингэж зохицуулагдсан байна. За, тайлангийн маань зорилго нь өөрөө юу вэ гэхээр энэ харилцан хамаарал бүхий этгээдүүд маань хоорондоо хийж байгаа энэ бараа ажил үйлчилгээний үнэ нь өөрөө за бусад огт хамааралгүй тухайн төрлийн одоо ажил гүйлгээг хийж байгаа тэр компаниудын үнэ буюу нөхцөлтэй ижил байхыг бол татварын албанаас шаардаж байдаг. Яагаад ийм шаардлагыг тавьж байгаа вэ гэхээр энэ одоо нэг нь нөгөөгөө хянаж болж байгаа энэ хамаарал бүхий этгээдүүд маань, тийм ээ, тухайн ажил гүйлгээнийхээ үнийг өөрт ашигтай байдлаар за борлуулалтынхаа үнийг одоо зах зээл дээр 100-аар зарагдаж байгаа бараа бүтээгдэхүүний үнийг татварын зорилгоор за бууруулад 80 гэж тайлагнах боломжтой. А нэг бол худалдаж авч байгаа бараа ажил үйлчилгээний үнэ нь, тийм ээ, 500 байх ёстой барааны үнийг за 700 гэж өсгөх гээд. Энэ хийж байгаа хоорондоо хийж байгаа энэ ажил гүйлгээгээ тухайн хоёр талууд маань одоо хянах боломжтой байдаг. Өөрөөр хэлбэл борлуулалтынхаа орлогыг багаар тусгах зорилгоор нөгөө талаасаа борлуулалтаас хасах зардлаа өсгөх зорилгоор ингэж бол үнэ бол өөрөөр бодит одоо зах зээлийн зарчим дээр явагддаг бие даасан талуудын хооронд хийгддэг үнээс бол өөрөөр хийх тогтоох юм боломжтой байдаг учраас тухайн энэ одоо ажил гүйлгээний үнэ бол бусад одоо бие даасан талуудын үнэтэй ижил байх ёстой гэдэг зарчмыг хэрэгжүүлэх зорилгоор бол энэ тайланг бол гаргахыг бол татварын албанаас шаарддаг байна. За, баярлалаа. Сайхан дэлгэрэнгүй.. ойлголт өгсөн. За дараагийн асуулт. Аж ахуйн нэгжүүд ер нь яг энэ жилээс ер нь яг яагаад тайлан авах хэрэгтэй вэ гээд яг бүр нарийвчлаад асууя. Яг ямар хуулийн зүйл заалт гарч ийн тий? Одоо татварын хууль шинээр мөрдөгдөж эхэлсэн шүү дээ 20 оны 1 сарын 1-ээс. Тэгэхээр яг энэ дээр яг ямар өөрчлөлтүүд туссан, энэхүү өөрчлөлтийг хэрэгжүүлэхийн тулд ямар дүрэм журмын дагуу одоо ерөнхийдөө тайлангаа гаргаж байгаа вэ гэдэг талаар Мөнхдөл даргаас асууя. За баярлалаа Өнөрөө. За бүгдээрэнд нь бас энэ орой мэндийг хүргэе. За ер нь бол 2019 оны 3 сарын 22-нд шинэчлэн батлагдсан татварын ерөнхий хуульд зааснаар одоо аж ахуйн нэгжүүд маань дөрвөн төрлийн үнэ шилжилтийн тайланг гаргаж өгөхөөр татварын ерөнхий хуулийн 38 дугаар зүйлд бол зааж өгсөн байгаа. За Төгсөө дарга маань түрүүнд хэллээ. А хуучин энэ 2020 оны 1 сарын 1-ээс өмнө бол аж ахуйн нэгжүүд маань харилцан хамааралтай этгээдүүдтэйгээ хийсэн харилцан хамаарал болон харилцан хамаарлынхтай этгээдтэй хийсэн гүйлгээнийхээ мэдээллийг татварын албанд гаргаж өгдөг байсан бол одоо нэг л тайлан гаргаж өгдөг байсан бол одоо гурван төрлийн дөрвөн төрлийн тайланг гаргаж өгөхөөр хуульчлагдсан байгаа. За яагаад ер нь заавалчгүй энэ тайланг татвар Монгол улс татвар төлөгчдөөс ийм дэлгэрэнгүй дөрвөн төрлийн тайланг авдаг болчихвоо гэх юм бол Монгол улс нь 2018 онд татварын суурийг багасгаж ашиг шилжүүлэх эсрэг үйл ажиллагаанд нэгдэж орсон байгаа. Эдийн засаг хамтын ажиллагаа хөгжлийн байгууллагын. За энд нэгдэж орсноороо энэ татварын суурийг багасгаж ашиг шилжүүлэхийн эсрэг хамгийн бага дөрвөн стандартыг бол биелүүлэх ёстой. Энэний нэг нь өөрөө үнэ шилжилтийн баримтжуулалт гэсэн энэ одоо үйл ажиллагааг бол үнэ шилжилтийн баримтжуулалтыг нэвтрүүлсэн байгаа. За энэний хүрээнд бол олон улсад яг ижил стандартаар гаргадаг master file, local file, улс бүрээр тайлан гээд энэ гурван тайлан бол Монгол улсад татварын ерөнхий хуулийн 38 дугаар зүйл дээр орж ирсэн байгаа. За энийг бол master file буюу группийн хэмжээний мэдээлэл агуулдаг дотоод ерөнхий үнэ шилжилтийн тайлан, үнэ шилжилтийн тохируулга хийсэн бодит үнийг баримталсан талаарх одоо шинжилгээ тооцоонуудыг агуулдаг дотоод үнэ шилжилтийн тайлан буюу local file-ыг бол гаргаж татварын албанд ирүүлэх ийм хууль эрх зүйн орчин бүрдсэн байгаамаа. Татварын ерөнхий газраас ер нь яг ямар дүрэм журам шинээр баталсан уу ер нь үнэ шилжилттэй холбоотойгоор, үнэ шилжилтийн тайлан хүлээн авахтай холбоотойгоор? Сангийн сайдын тушаалаар нөгөө үнэ шилжилтийн хамгийн тохиромжтой аргыг сонгож хэрэглэх журмыг сангийн сайдын 2019 оны 12 сарын 31-ний 308 дугаар тушаалаар энэ журмыг баталсан байгаа. Одоо тэгээд үнэ шилжилтийн тайлан гаргахдаа энэ журмыг баримтлана. Аа мөн одоо дөрвөн төрлийн үнэ шилжилтийн тайлангийн маягт болон нөхөх зааврыг татварын ерөнхий газрын даргын тушаалаар баталсан байгаа. Яг энэ үнэ шилжилтийн тайлан одоо аж ахуйн нэгжүүд гаргах ёстой гэдэг заалт нь болохоор татварын ерөнхий хуульд тусгагдсан байгаа юу? Тийм, татварын ерөнхий хуулийн 38 дугаар зүйлд одоо дөрвөн төрлийн тайлан гаргана. Дөрвөн төрлийн тайлан нь өөрөө ямар мэдээлэл агуулах вэ? Тэгээд ямар этгээд энийг гаргах, аль аль тайлангийг хэн хэн гаргах вэ гэдэг талаар ерөнхий хуулийн 38 дугаар зүйл дээр маш дэлгэрэнгүй тусгаж өгсөн байгаа. Аха. Нэгэнт та одоо ингээд энэ үнэ шилжилтийн тайлантай холбоотой хууль зүйн ийм эрх зүйн үндсүүдийг нь тайлбарлаж байгаа дээр ер нь үнэ шилжилтийн тайлантай холбоотой ийм зөрчлийг болохоор зөрчил дээр ямар хариуцлага юм ноогдохоор байдаг вэ? За ер нь үнэ шилжилтийн одоо энэ дөрвөн төрлийн тайланг гаргаагүй тохиолдолд зөрчлийн тухай хуулиар одоо харилцан хамааралтай этгээд хооронд хийсэн гүйлгээний үнийн дүнгийн үнэ шилжилтийн жилийн ажил гүйлгээний тайланг гаргаагүй байх юм бол 2 хувиар, ерөнхий үнэ шилжилтийн тайлан болон дотоод үнэ шилжилтийн тайлан гаргаагүй бол харилцан хамааралтай этгээд хооронд хийсэн гүйлгээний үнийн дүнгийн 3 хувиар, улс бүр эрх тайланг гаргах үүрэг бүхий этгээд нь хэрвээ энэ тайлангаа татварын албанд тайлангнаагүй байх юм бол харилцан хамааралтай этгээд хооронд хийсэн гүйлгээний үнийн дүнгийн 4 хувиар торгуул ногдуулах ийм зохицуулалттай байгаа. Тэгэхээр ер нь бол бас өндөр гүйлгээтэй аж ахуйн нэгжүүд бол энэ тайлан дээрээ сайн анхаарахгүй бол бас болохгүй юм байна шүү дээ, тий? Тийм, ер нь одоо том аж ахуйн нэгжүүд бол нэлээн л их өндөр гүйлгээтэй байх байх, тий? Тийм, торгуулийн хэмжээ бол нэлээн одоо нөгөө гүйлгээний үнийн дүнгээс хамаараад нэлээн өндөр байх ийм хариуцлагын заалттай байгаа. Цаашаагаа бүгдээрээ явцгаая. Ер нь одоо ингээд сая. Үнэн шилжилтийн тайлан гэдэг маань юу вэ? Үнэн шилжилтийн тайлан одоо хууль эрх зүйн үндэсний үүдээс яагаад өгөх шаардлагатай вэ гэдгээ сая тайлбарлалаа. Тэгэхээр үнэн шилжилтийн тайлан өөрөө энэ хуульд тусгах ер нь яагаад энэ үнэн шилжилтийн тайлан гэдэг зүйлийг энэ оруулж ирсэн юм бэ энэ татварын харилцаанд амьдрал дээр ямар жишээ байдаг болохоор яг одоо энэ үнэн шилжилтийн тайлан гэдэг зүйлийг хуульчлаад өнөөдөр аж ахуйн нэгжүүд маань яг гаргах ёстой болоод байгаа талаар та ингээ илүү дэлгэрэнгүй энгийнээр та хоёр маань санал бодлоо хэлж бид хэдэд ойлгуулж өгөөч. Түрүүнд нөгөө ерөнхийд нь тий манайх нөгөө дэлхийд даяараа ер нь одоо нөгөө үндэстэн дамнасан компаниуд одоо үндэстэн дамнасан одоо компаниуд охин компаниудынхаа хооронд одоо бараа бүтээгдэхүүн нийлүүлэхдээ үйлчилгээ үзүүлэхдээ одоо бодит бус үнэ ашиглах замаар одоо татвараа бага төлөх ийм нөгөө чиг хандлагууд бол нэлээн өргөн болсон. Тэгээд энэтэй холбоотойгоор бүх улсууд нэгдээд эдийн засаг хамтын ажиллагаа хөгжлийн байгууллагаас энэ татварын суурийг багасгаж ашиг шилжүүлэхийн эсрэг энэ үйл ажиллагааг болол зохион байгуулаад улс орнууд энд нэгдсэн. Манай улс ч бас энэ оронд энэ үйл ажиллагаанд нэгдсэн байгаа. Тэгээд энэний энэ одоо стандарт шаардлагын үүднээс одоо манайх бол хуучин зөвхөн нэг тайлан авдаг байсан бол одоо олон улсын стандартад нийцсэн гурван төрлийн тайланг өөрөө дотоодынхоо хуулиар нэг төрлийн тайланг ингээд нийт дөрвөн төрлийн тайланг илүү өргөн хүрээнд илүү дэлгэрэнгүй байдлаар авдаг болсон. За яагаад ер нь авах шаардлагатай юм бэ гэх юм бол хамгийн гол нь одоо харилцан хамааралтай түрүүн Төгсөө дарга маань хэлсэн харилцан хамааралтай этгээдүүд хоорондоо одоо үнэ нөхцөл гүйлгээнийхээ үнэ нөхцөлийг одоо тохиролцох замаар зах зээлийн үнээс дээгүүр болон доогуур үнээр одоо бараа бүтээгдэхүүн болон үйлчилгээгээ нийлүүлэх одоо үнэнд нь нөлөөлөх замаар татварын суурьт буюу төлөх татвараа одоо бага хамгийн бага байлгах тийм зохицуултыг одоо хийдэг. Тэгэхээр тэрний эсрэг хамгийн гол одоо авч хэрэгжүүлэх арга хэмжээ маань бид нар энэ үнэ шилжилтийн тохируулга хийх харилцан хамааралтай этгээдүүдийнх нь этгээдүүд хооронд хийсэн гүйлгээний үнэ нөхцөл дээр хяналт тавих нь одоо татварын албаны гол одоо үүрэг болоод байгаа. За энэ дээр нэмээд бяцхан тайлбар бас хэлж өгье. За энэ дээр татвар төлөгч талаас яг энэ тайлан гаргах нь өөрөө ямар ач холбогдолтой юм бэ гэдэг тал дээр нэмэлт тайлбар оруулъя гэж бодож байна. Тэгэхээр татвар төлөгчийн одоо яг тэр харилцан хамаарал бүхий этгээдтэйгээ хийсэн бүх ажил гүйлгээг бид одоо бас үнэ шилжилтийн хийсэн гэж бол үзэхгүй. А хийгээгүй миний үн одоо үнэ шилжилт одоо ашгаа бууруулах, татварын сууриа бууруулах зорилгогүй. Бусад зах зээлийн одоо орчинд бодитоор хийгдэж байгаа үнэтэй ижил юм а гэдгийг бол татвар төлөгчид бол бас нотлох боломжийг бол мэдээж татварын алба олгоно. За үүнийхээ хүрээнд би одоо тийм ээ өөрийнхөө хянадаг хоёр компани хоорондоо хийгдсэн бараа ажил үйлчилгээний маань үнэ өөрөө яг бодит зах зээлийн би даасан хүмүүс тийм ээ хамааралгүй этгээдүүд хооронд хийж байгаа үнэтэй буюу нөхцөлтэй ижил юм а гэдгийг нотлох боломжийг бол энэ тайлангаараа бол олгож байгаа. Тэгэхээр татвар төлөгч маань тухайн тэр ажил гүйлгээнийхээ үнийг зах зээлийн үнэнд нийцэж байгаа гэдгийг энэ тайландаа тодорхой шинжилгээнүүд, тодорхой мэдээллүүдийг тусгаж өгснөөрөө татварын албандаа үнээ одоо нотолж гаргаж өгөх ийм боломжоор бас хангагдаж байгаа юм аа. Тэгэхээр нэг талаасаа татварын алба маань за тухайн одоо хамааралтай этгээдүүд тийм ээ хоорондоо үнээ буюу одоо ашгаа бууруулах зорилгоор үнэ шилжилт хийж үгүй юу гэдгийг нягталчлах эрсдэлийн тооцох зорилгоор авч байгаа бол нөгөө талаас татвар төлөгч маань миний үнэ бол өөрөө зах зээлийн бодит үнэ мөн гэдгийг нотлох ийм боломжийг өгч байгаа ийм ач холбогдолтой юм аа тайлан гаргах үйл явц нь. Татварын албаны маань угаасаа үндсэн үүрэг нь татвар төлөгчдийг эрсдэлээс хамгаалах байдаг шүү дээ тий. Тэгэхээр энэ үнэ шилжилтийн тайлан маань өөрөө бас та бүхнийг яг нэг юм харилцан хамааралтай компаниуд дээр үнэ шилжилт нөгөө нэг тийм хууль бус зүйл хийгээгүй гэдгийн баталгаа болж өгөх юм биш үү бас тий. Яг зөв. Танил татварын албандаа татвар төлөгч одоо гүйлгээнийхээ үнэ нөхцөлийг зах зээлийн үнэд нийцсэн гэдгээ нотолж баримтжуулж байгаа бас нэг хэлбэр юм. Би яг ингэж ойлголоо л да, та хоёртой ярилцж байхдаа ер нь энэ үнэ шилжилтийн тайлан гэдэг зүйл маань байснараа нөгөө олон улсын хөрөнгө оруулалттай компаниуд байдаг штэ Монголд одоо ингээд нөгөө бүр сүлжээ компаниуд тий. Тэр компаниудаас бид нар ингээд яг үнэн зүгээр татвараа ногдуулж авах бас ийм их том. Хүчин зүйл болж байгаа юм байна гэж ойлголоо, зөв үү? За, тэгж хэлж болно. Нэг талаараа яагаад гэвэл ер нь бол нөгөө нэг үнэ шилжилт хийх одоо зорилго маань томоохон тийм ээ, групп компаниуд, гадаадын одоо томоохон толгой этгээдтэй, тэгээд одоо бусад татварын бага хувь хэмжээтэй буюу таатай нөхцөлтэй ийм орнуудад бол охин компаниудаа байгуулад, за тэр улсдаа бага татвар төлж, за өндөр татвартай улсууд бол өндөр татвартай улсдаа бол бага татвар төлж, за бага татвартай улсдаа их татвар төлөх ийм төлөвлөлтийг бол хийж байдаг. Тэгэхээр одоо гадаадын одоо хөрөнгө оруулалттай охин компаниуд Монголд байгаа, тийм ээ, энэ компаниуд маань үндсэндээ бол хэрвээ одоо манай Монголын татварын хувь хэмжээ тухайн одоо өөрийнх нь толгой компани байрладаг татварын хувь хэмжээнээс одоо өндөр байх юм бол мэдээж ихэнх ашиг орлогоо бол бага одоо хувь хэмжээтэй улс руу шилжүүлээд тухайн орондоо бол бага татвар төлөхийг бол эрмэлзэж байдаг. Тэгэхээр энэ нь бол цаагуураа бол гадаадын хөрөнгө оруулалттай компаниудыг одоо Монгол улсаас гадагш нь одоо ашиг орлогоо шилжүүлээд Монгол улсад төлөх татварынхаа хувь хэмжээг бууруулахаас нь бол бас сэргийлэх тийм ач холбогдолтой. Түүнээс одоо хэрвээ ямар нэгэн байдлаар үнээ шилжүүлсэн, ашгаа бууруулсан ийм одоо тохиолдлууд байх юм бол татварын алба мэдээж тодорхой эрсдэл тооцох үйл ажиллагаа процессын хүрээнд бол эдгээр ногдуултыг нь бол одоо буцааж бодит яг байх ёстой түвшинд нь аваачиж ногдуултыг бол хийх юм бас зорилготой маа. Төгсөө дараагаас дахиад асуу. Ер нь бол нэг үнэ шилжилтийн тайланг аж ахуйн нэгжүүд ямар нэгэн байдлаар гаргаад гаргасны дараах хяналт шалгалт яг энэ тайлан зөв хэсэг дээр яг үнэ шилжилтийн хэлтэс маань ажиллана гэдгсэн тий. Тэгэхээр ер нь бол нөгөө нэг яг тайлан маань яг тайлангаа ер нь гаргахдаа аж ахуйн нэгжүүд юун дээр илүү анхаарах ёстой вэ? За ер нь татварлагч маань бол за санхүүгийн тайлан, за дан ганц ер нь үнэ шилжилтийн тайлан гэх юмгүй ер нь бүх татварын тайлангаа үнэн зөв, тийм ээ, гаргаж ирэх ийм үүргийг бол хуулиар хүлээж байдаг. Тэгэхээр үүний нэг адил мөн үнэ шилжилтийн тайлан дээрх мэдээлэл маань үнэн зөвөөс гадна тухайн одоо тайланд шаардсан одоо тусгахыг одоо шаардсан тэр бүх мэдээллийг бүрэн тайлангнах ийм үүргийг бол мөн татварлагчид бол хүлээлгэж байгаа. Тэгэхээр гол нь одоо манай татварлагчид тайлан гаргахдаа юу анхаарах вэ гэхээр тайлангууд маань бас дотроо жоохон онцлог өөр өөр мэдээллийг агуулсан ийм тайлангууд байгаа. Тэгэхээр одоо жилийн ажил гүйлгээний тайлан дээр гэхэд ҮШТ 01 гэсэн тийм ээ ийм тайлан байгаа. Энэ дээр бол татварлагч маань нэгдүгээрт бол өөрийнхөө харилцан хамааралтай этгээдүүдийг үнэн зөв бүрэн тодорхойлж ингээд тусгах ёстой байгаа. Тэгэхээр ер нь бол үнэ шилжилт гэдэг юм маань түрүүн хэлсэн тийм ээ харилцан хамаарал бүхий этгээд гэдэг ойлголт бол маш суурь одоо чухал ойлголт нөө. Тэгэхээр энийгээ маш зөв тодорхойлох шаардлагатай. Хуучин бол манай аж ахуйн нэгжийн орлогын албан татварын хууль, татварын ерөнхий хууль дээр бол энэ харилцан хамаарал бүхий этгээд гэдэг ойлголтыг бол маш тийм цомхон хүрээнд бол тодорхойлж ирсэн. За шинэ хуулийн хүрээнд бол бид нар татварын ерөнхий хуулийн маань 27 дугаар заалтан дээр энэ талаар тусгагдсан маш өргөн хүрээний одоо хамаарлыг бол тусгаад за эдгээрийг бол хооронд нь хамааралтай гэсэн ийм ойлголтыг тавьж өгсөн байгаа. Тэгэхээр харилцан хамаарал бүхий этгээдүүдийг маш нарийн эхлээд тодорхойлох нь бол энэ тайлан гаргах ийм бол суурь болж өгч байгаа. За энийг мөн нэгдүгээр маш сайн анхаарах хэрэгтэй. За хоёрдугаарт бол бид нар одоо үнэ шилжилтийн тайлангаар ерөөсөө энэ харилцан хамаарал бүхий этгээд бүртээ хийсэн одоо их дүнтэй, бага дүнтэй бүх ажил гүйлгээг тайлагнах уу гэвэл бас үгүй байгаа. За жилийн ажил гүйлгээний тайлан дээрээ бүх тайлангаа тайлагнаж байгаа болбол дотоод үнэ шилжилтийн тайлан гэдэг дээрээ тодорхой шалгуураар үнийн дүн тодорхой одоо босго үнийн дүн тавьсан. За мөн ач холбогдол бүхий гэж үзэж байгаа ийм гүйлгээнүүдийг бол тайлагнахаар ингээд тусгаж өгсөн байгаа. Тэгээ эдгээр гүйлгээнүүдийнхээ талаар хийгдэж байгаа нарийн шинжилгээнүүд бие даасан тийм ээ зах зээл дээр тухайн төрлийн ажил үйлчилгээг эрхэлж байгаа талуудын одоо мэдээллийг олж авахдаа одоо аль болох нээлттэй дата бааз мэдээллийн суурьуудыг ашиглах. За эргүүлээд татварын алба тийм ээ тухайн таны одоо тэр ажил гүйлгээний үнэ маань зах зээлийн ийм эх сурвалжаас авсан мэдээллээр миний одоо үнэ бодитой маа гэдгээ нотолж байгаа тэр цаад мэдээллийн эх сурвалж маань дараа нь татварын алба тухайн мэдээллийг шалгахад тийм ээ олдож болохоор олдох виц эргэж одоо тухайн яг хийсэн процессын давтаж хийх үйлдлийг хийхэд мэдээлэл нь одоо үнэн зөв байх. Энэ нөхцөл байдал дээр бол нэлээд сайн анхаарах хэрэгтэй. Тэгэхээр өөрөөр хэлбэл нөгөө зах зээлээс олж авах тухайн ажил гүйлгээнийхээ дата бааз мэдээллийг бол. Үнэн зөв найдвартай эх сурвалжаас олж авах нь бол их нэлээн чухал шүү. За нөгөө талаараа ахиад дараагийн одоо нөгөө ерөнхий үнэ шилжилтийн тайлан дээр бол нэлээд их мэдээлэл буюу одоо зөвхөн татварлагчийн өөрийнх нь бизнесийн үйл ажиллагаа, за хамааралтай этгээдтэй хийсэн ажил гүйлгээнээс гадна группийн хэмжээний мэдээллүүдийг бол тусгахаар байгаа. За тэгэхээр энэ дээр бол групп гэдэг ойлголт бол гарч ирсэн. За тэгэхээр энэ дээр групп гэдгийг бол татварын ерөнхий хуулийн одоо 6-гийн 1-ийн 48 дээр бол тоньёолоод өгсөн. Ямар хүмүүсийг групп гэж ойлгох вэ? Ямар этгээдүүд хоорондоо ямар харилцаанд орсон бол групп болох вэ гэхээр нэгдүгээр санхүүгийн тайлангийн зорилгоор, тийм ээ, нэгтгсэн санхүүгийн тайлан гаргадаг этгээдүүдийг бол групп гэж ойлгох нь байна. За энэ нь бол нягтлан бодох бүртгэлийн хуулиараа бид бол нэгтгсэн санхүүгийн тайланг нэг буюу түүнээс дээш охин компанитай одоо ийм компаниуд бол групп одоо нэгтгсэн санхүүгийн тайлан гаргадаг ийм зохицуулттай. За нөгөө мөн хувьцааны зах зээл дээр, тийм ээ, хөрөнгийн зах зээл дээр хувьцаа гаргах зорилгоор тайлангаа нэгтгэдэг ийм этгээдүүд бол бас байдаг. Тэгэхээр ийм зорилгоор тайлан нэгтгэгдэж байгаа этгээдүүд маань бас группэд орох нь байна. За мөн хөрөнгө удирдлагын хувьд одоо нэг хяналтанд байгаа этгээдүүдийг хооронд нь бол групп гэдэг томьёололд бол оруулж өгч байгаа. Тэгэхээр энэ групп гэдэг ойлголтоосоо үүдээд манай группт маань одоо хэн хэн аль аль компани маань бол группийн оролцогч болох уу, группийн гишүүн болох уу, тэгээд хэн хэн тайлан нэгтгэгдэж байна гэдгийгээ сайн анхаарад тэгээд тухайн тайлан тусгах этгээдүүдээ зөв тодорхойлох нь бол аягүй чухал дараагийн асуудал байгаамаа. Тэгэхээр тайлан гаргахад бол энд түлхүү анхаарах хэрэгтэй. За дараагийн тэр тайлан гаргасны дараа бид нар татварын алба хэрхэн хяналт тавих юм? За хяналт шалгалтанд хамруулах уу? За яг одоо голчлон ямар үзүүлэлтийг авч үзэх вэ гэдэг ийм асуулт байна. Тэгэхээр энэ дээр бол ер нь үнэ шилжилтийн тайлан гэдэг маань өөрөө татварын алба тухайн татварлагчийн, тийм ээ, харилцан хамааралтайгаа талуудтайгаа хийсэн ажил гүйлгээн дээр нь одоо татварын ямар нэгэн эрсдэл байна уу гэдгийг бол нэгдүгээр шалгаж үзнэ. За тэгэхээр тодорхой одоо эрсдэлийн үзүүлэлтийн бол шалгуур үзүүлэлт бол мэдээж болж таарна. За тэгээ хэрвээ эрсдэлтэй гэж тогтоогдоод тодорхойлогдсон тохиолдолд бол дараагийн шатанд буюу хяналт шалгалтанд шилжүүлэх ийм үйл ажиллагаа бол явагдана. Одоо энэ бүх аж ахуйн нэгжийн орлогын албан татварын тайлан өгөөд байгаа аж ахуйн нэгжүүд маань яг одоо дээр дурдаад байгаа дөрвөн тайланг бүгдэнгийг нь өгнө гэсэн үг үү? Яг ямар байдлаар хэн яг ямар байдлаар энэ үнэ шилжилтийн тайланг гаргах вэ гэдэг дээр та хоёр нэг ийм товч мэдээлэл өгөөч. За энэ дээр болохоор дөрвөн төрлийн тайлан өгч байгаа. За эхнийх нь бол бид нар одоо хуучин харьцангуй авдаг байсан харилцан хамааралтай этгээд болон харилцан хамааралтай этгээд хооронд хийсэн гүйлгээний талаарх мэдээлэл буюу үнэ шилжилтийн жилийн ажил гүйлгээний тайлан гэдэг тайланг бол татварын ерөнхий хуулийн 38 дугаар зүйлд бүх аж ахуйн нэгж одоо жилийн эцсийн тайлангийн хамт татварын албанд ирүүлнэ гэж зааж өгсөн байгаа. За энэ тайланг одоо яг ямар этгээд ирүүлэх вэ гэхээр харилцан хамааралтай этгээдтэйгээ гүйлгээ хийсэн бол ирүүлнэ. А хэрвээ харилцан хамааралтай этгээдтэй гүйлгээ хийгээгүй байх юм бол зөвхөн харилцан хамааралтай этгээдээ мэдээлэл одоо этгээдүүдийнхаа мэдээллийг бөглөөд л одоо илгээчих гэсэн үг. А харин нөгөө нэг дотоод үнэ шилжилтийн тайлан болон ерөнхий үнэ шилжилтийн тайлан гэсэн хоёр одоо файл хэлбэрээр бэлтгэгддэг хоёр тайланг бол 6 тэрбум төгрөгнөөс дээш борлуулалтын орлоготой болон группийн санхүүгийн тайланд мэдээлэл нэгтгэгддэг. Тэгээд тэр группийн орлого нь бас өмнөх санхүүгийн тайлангийн орлого нь 6 тэрбум төгрөгнөөс дээш нэмэх нь гадаадын хөрөнгө оруулалттай гэсэн ийм гурван нөхцөлийн аль нэгийг нь хангасан одоо татвар төлөгч бол энэ дотоод үнэ шилжилтийн болон ерөнхий үнэ шилжилтийн тайлан гаргах үүрэгтэй байгаа. А хэрвээ энэ гадаадын хөрөнгө оруулалттай үйл ажиллагаа явуулдаггүй компани байлаа гэж бодъё. Альсгүй бол харилцан хамааралтай этгээдтэйгээ гүйлгээ ерөөсөө хийгээгүй тайлан хугацаанд. А тэгэх юм бол энэ дээр нь бид нар харилцан хамааралтай этгээдтэй гүйлгээ хийгээгүй гээд одоо юугаа тайлангаа бол одоо бид нар нөгөө X тайлан явуулдаг шиг тэгээд илгээх боломжтой гэсэн үг. За нэмээд мөн Мөнхтул даргын хэлсэн дээр нэмээд нэг тайлбар хэлэхэд бүх нөгөө аж ахуйн нэгжийн орлогын албан татвар төлөгч маань үнэ шилжилтийн жилийн ажил гүйлгээний тайлан гээд зөвхөн нэг төрлийн тайлан бүх татвар төлөгч гаргана. За нөгөө гурван төрлийн тайланг бол тодорхой нөгөө шалгуур хангаж байгаанууд гаргахаар байна тий. Тэгэхээр нэгдүгээр тэр үнэ шилжилтийн ажил гүйлгээний жилийн тайланг магадгүй одоо би тайланд жилд. Харилцаа хамаарал бүхий талтайгаа ямар нэгэн гүйлгээ хийгээгүй болвол би тухайн тайланг яаж гаргах вэ гэдэг асуудал бас мөн нэлээдгүй олон татварлагчдаас ийм асуулт ирж байгаа. Тэгэхээр энийг бол тухайн татварлагч маань үнэ шилжилтийн У иштэй 01 буюу жилийн ажил гүйлгээний тайлангийн зөвхөн А гэдэг хэсгийн мэдээллийг бол бөглөөд за татварын албандаа илгээхэд бол болно. За тухайн А гэдэг мэдээллийн хэсэгт маань гурван төрлийн мэдээлэл агуулагдаж байгаа. За нэгдүгээрт нь бол толгой компани буюу удирдах байгууллага, за мөн үүсгэн байгуулагчийн талаарх мэдээллээ бол эхний нэгдүгээр хэсэг дээр нь тусгана. Хоёрдугаар хэсэг дээр нь харилцан хамаарал бүхий этгээдүүдээ бүгдийг тодорхойлоод за тэрийг тухайн одоо хүснэгтэнд бол мэдээллийг бол оруулж өгөх ёстой байгаа. За харилцан хамаарлынхаа төрөл хэлбэрийг бол маш зөв сонгох хэрэгтэй татварлагчид маань. За гуравдугаарт нь тухайн одоо тийм ээ тайлан гаргаж байгаа тайлант хугацаанд компани маань өөрөө ямар нэгэн бүтэц зохион байгуулалтын өөрчлөлтөнд орсон бол тухайн өөрчлөлтийн талаарх мэдээлэл гэсэн. Зөвхөн энэ одоо А хэсгийн энэ гурван төрлийн мэдээллийг нөхөж өгснөөрөө тайланг бол илгээх боломжтой. Тэгэхээр ихэнх одоо татварлагчид маань магадгүй тайлант хугацаанд хамааралтай талтайгаа гүйлгээ хийгээгүй болвол зөвхөн энэ хэсгийн мэдээллийг бол бөглөөд татварын албанд ирүүлэхэд бол тайланг одоо бүрэн илгээлээ гэж үзнэ. Энэ дээр нөгөө нэмээд хэлэхэд нөгөө дөрвөн төрлийн тайлан байгаа. Түрүүнд гурван төрлийн тайлангаа хэлсэн. Одоо нөгөө улс бүрээрх тайлан гэж байгаа. Улс бүрээрх үнэ шилжилтийн тайлан гээд а энэ тайлангийн хувьд бол группийн толгой этгээд гаргах ёстой. А мөн группийн томилогдсон этгээд бас одоо хэрвээ тэр группийн одоо Монголд байгаа группийн оролцогчийг томилоод за чи энэ группийн тайланг группийн өмнөөс өгөө гэсэн тохиолдолд бас өгөх боломжтой. За энэ тохиолдолд бол ямар групп өгөх юм бэ гэхээр ямар группийн толгой этгээд өгөх вэ гэхээр 1.7 их 80 төгрөгөөс дээш борлуулалтын орлоготой группийн толгой этгээд энэ тайланг гаргаж өгөх ийм үүрэгтэй байгаа. Дахиад ингээд нэг юм бүр ингээд нарийвчлаад асуух гэсэн жишээн дээр жишээ нь би ингээд нэгэн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг, худалдааны чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг нэг жижигхэн бүтээгдэхүүн за хиамны үйлдвэртэй гэж бодъё. Би хиам үйлдвэрлээд тэрүүгээрээ бизнес олдог 10хан ажилтантай бизнес эрхлэгч байя гэж бодъё. Надад харилцан хамааралтай этгээд тэр байхгүй шүү дээ. Тэ? Тэгэхээр ер нь яагаад би тэгвэл энэ үнэ шилжилтийн тайлан гэдэг юмыг яг өгөх ёстой болчихож байгаа юм бол? За энэ дээр тайлбар хэлье. Харилцан хамааралтай этгээд байхгүй компани гэж бол байхгүй. Тэгэхээр энийг маш сайн манай татварлагчид ойлгох хэрэгтэй. За түрүүн би та бүхэнд хэлсэн харилцан хамаарал бүхий этгээд гэдгийг бол татварын албан нэлээн өргөн хүрээнд тодорхойлсон. За мөн тэгэхдээ хуучин ч гэсэн энэ одоо нэг одоо хувь нийлүүлэгчтэй буюу нэг хөрөнгө оруулагчтай үүсгэн байгуулагчтай компани тийм ээ одоо нэг үүсгэн байгуулагчтай 100% хувьцааг нь эзэмшдэг. За нэг төрлийн үйл ажиллагаа явуулдаг 10 ажилтнтай компани гэдэг жишээг татаж байна. Тэгэхээр тухайн компанийг үүсгэн байгуулж байгаа тэр иргэн маань өөрөө компанитайгаа харилцан хамаарал бүхий этгээд байгаа. За тэгэхээр энэ маань бол татварын ерөнхий хуулийн 27-гийн 1-ийн 3 гэдэг хуулийн заалтаар бол харилцан хамаарлын тогтоогдож байгаа. Өөрөөр хэлбэл нэг этгээд нөгөө этгээдийн хөрөнгө удирдлагад хяналт тавьж байгаа бол энэ хамааралтай этгээд болж байгаа. Тэгэхээр тухайн одоо компаниг үүсгэн байгуулагч маань өөрөө хөрөнгийн 100% одоо хамаарлаараа тухайн компаниг удирд хянаж байна. За мөн удирдлагын 100% хамаарал байна. За тухайн одоо хувьцааны 100%-ийг эзэмшиж байгаа саналын хэргээр дамжуулж мөн 100% хяналтаа тавьж чадаж байна. Тэгэхээр энэ маань өөрөө тухайн компаниг үүсгэн байгуулагч иргэн этгээд маань тийм ээ хувь хүн маань өөрөө компанитайгаа харилцан хамаарал бүхий этгээд болж байгаа юм аа. Тэгэхээр харилцан хамааралтай этгээдгүй компани гэдэг ойлголт ерөөсөө байхгүй. Тэгэхээр энийг бол маш сайн манай татварлагч нар ойлгох хэрэгтэй. Нэг одоо үүсгэн байгуулагчтай байна гэдэг нь цаанаа харилцан хамааралтай этгээдгүй гэсэн үг бол биш. Үүсгэн байгуулагч, хөрөнгө оруулагч маань өөрөө тухайн компанийнхаа харилцан хамаарал бүхий этгээд байх нь ээ. Одоо саяны миний авсан жишээн дээр байлаа гэж бодоход бид нар ингээ ямар нэгэн үнэ шилжилт хийх тийм харилцан хамааралтай этгээдүүд хоорондоо гүйлгээ хийгээгүй тохиолдолд одоо би болон компани бид хоёрын хоорондоо харилцан хамааралтай гэдэг суурь мэдээлэл гаргачих хэрэгтэй юм байна шүү дээ. Тэгсэн үг үү те? Тэр нөгөө Тийм гэсэн үг. Тэгэхээр нөгөө би түрүүн бас та бүхэнд тайлбарласан тийм ээ. Үнэ шилжилт гэдэг ойлголтод маань нэгдүгээрт нь харилцан хамаарал бүхий этгээд гэдэг ойлголт орж ирнэ. Хоёрдугаарт нь харилцан хамааралтайгаа этгээдтэйгээ хийсэн ажил гүйлгээ гэдэг ийм хоёр ойлголтон дээр үндэслээд энэ хоёр маань хоорондоо холбогдоод үнэ шилжилт гэдэг утга бий болгоо тий. Тэгэхээр суурь юм нь ерөөсөө л харилцан хамаарал бүхий этгээд гэж надад нэгдүгээрт байгаа юу? Байгаа бол хэн хэн ямар компанитай ямар иргэнтэй би харилцан хамааралтай вэ гэдгээ маш нарийн тогтооно. За үүнийхээ үндсэн дээр. Дараа нь яах вэ гэхээр энэ би тодорхойлсон, тийм ээ, нөгөө харилцан хамааралтай этгээдүүдтэйгээ тайлан хугацаанд би ямар нэгэн тухайн хүнээс бараа худалдаж авсан уу, нэг бол тухайн компанитай би бараа борлуулсан уу гэх мэт үйл ажиллагаануудаа нягтлана гэсэн. Тэгэхээр нэгдүгээр хамаарлаа тогтоогоод, хоёрдугаарт тухайн хамааралтай этгээд нартай би ажил гүйлгээ хийсэн үү гэдгээ тодорхойлсны үндсэн дээр аль төрлийн үнэ шилжилтийн тайлангаа хэрхэн яаж гаргах вэ гэдгээ цааш нь бол нарийвчилж харах юм аа. Үнэ шилжилтийн тайланг бид нар гаргаснараа ямар нэгэн татварын ноогдол ч юм уу үүсэхгүй, үүсэх шаардлагатай нь бол үүсгэнэ шүү дээ. Хоорондоо ажил гүйлгээ хийсэн тохиолдолд ажил гүйлгээ хийгээгүй зүгээр одоо энгийн нэг эзэмшигчтэй ингээд дангаараа үйл ажиллагаа эрхлээ явж идэг байгууллагуудын хувьд бол харилцан хамаарлын суурь мэдээлэл татварын албандаа мэдээлж байгаа ийм зүйл юм байна гэж ойлголоо. Зөв үү? Тийм зөв. Ер нь бол одоо бид нар нөгөө тайлан гэхээр заавалчгүй татварын ноогдол үүсгдэг, татвар одоо орлогоо хөрөнгөө тайлагнаад тэрэн дээрээ татвар ногдуулж хэдэн төгрөгийн татвар төлөх ёстойгоо хамгийн сүүлд нь гаргаж ирдэг ийм тайлан бид нар ингэж тайлан гэж ойлгоод байдаг. А энэ үнэ шилжилтийн тайлан гэдэг бол эднэрээс одоо энэ татвар ногдуулдаг тайлангуудаас арай өөр одоо мэдээ байдалтай. Жишээлбэл, харилцан хамааралтай этгээдээ татварын албанд одоо мэдээлж байна тий. Чиний саяны хэлснээр за харилцан хамааралтай этгээдээ мэдээлээд энэ этгээдүүдтэйгээ хийсэн гүйлгээ байх юм бол тэр гүйлгээгээ мэдээлнэ. А тэр үнэ шилжилтийн тайланд тусгасан мэдээллүүдийг мэдээлнэ. А тэгснээрээ доод талд нь одоо үнэ шилжилтийн тайлан гарах татварын ноогдолт хэд гэж бол гарахгүй гэсэн үг. А харин одоо ерөнхий үнэ шилжилтийн тайлан дээр болохоор одоо нэг группийн хэмжээний мэдээллүүдийг л бас агуулна. Манай групп бол ерөнхий группийн хэмжээний тойм мэдээлэл, ямар ямар оролцогчтой, хэд хэдэн хувийн хөрөнгө оруулалттай, аль аль улсад ямар хөрөнгө оруулалт юунууд одоо хөрөнгийн харилцан хамааралтай этгээдүүд маань байдгийн, хоорондоо одоо харилцан хамааралтай этгээдүүд хоорондоо ямар ямар гүйлгээ хийх гэдэг ч юм уу. Дотоод үнэ шилжилтийн тайлан дээр болохоор одоо миний нөгөө харилцан хамааралтай этгээдтэй хийсэн гүйлгээ маань гүйлгээн дээрээ хийсэн шинжилгээнүүд байх жишээтэй. А харин тэр нөгөө одоо харилцан хамааралтай этгээд хооронд хийсэн гүйлгээнийх нь үнэ одоо зах зээлийн бодит үнэд нийцсэн байвал тэгээд энэ үнэ маань нийцлээ гэдгээ одоо татварын албанд нотлоод харуулчихна. А хэрвээ нийцээгүй тохиолдолд бид нар энэ маань зах зээлийн үнээс өөр байсан учраас бид нар энэ дээр нь одоо тохируулга хийж дутуу одоо орлогоо нэмлээ гэдэг нь одоо үнэ шилжилтийн тайлан дээрээ тэрийгэ харуулчихна. А тэр нь бол аж ахуйн нэгжийн орлогын албан татварын тайлан дээрээ юу харагдаад явчихна. Энэ үнэ шилжилтийн тайлан гарвал ямар нэгэн ноогдол үүсэхгүй гэсэн үг. А харин зөвхөн энэ үнэ нөхцөл маань зах зээлийн үнэ нөхцөлтэй адилхан юм аа, нийцэж байгаа маа гэдгээ нотолж байгаа одоо баримтжуулж байгаа хэлбэр юм байгаа. Энэ тайлангууд маань. За, улс бүсээр тайлан ч гэсэн одоо группийн хэмжээний мэдээллийг бас одоо группийн хэмжээний улс орнуудад төлөгдөж байгаа татвар орлогын хуваарилалтын мэдээллийг хүснэгтийн хэлбэрээр гаргаж өгж байгаа бас ийм ер нь л одоо мэдээ маягийн мэдээ татварын албанд мэдээллээр хангаж байгаа ийм хэлбэрийн одоо тайлангууд байгаа шүү. Энийг бас анхаарах хэрэгтэй байх. Бас нөгөө хүмүүс нэг ийм их юм асуулт асуугаад байна л да. Одоо жишээл нэг хүн одоо 5 компанитай тий. А тэгэхээр 5 компанийнхаа одоо 100% эзэмшигч 5 жижигхэн компанитай. А энэ 5 жижигхэн компани нь одоо миний одоо дөрвөн компани нь миний харилцан хамаар нөгөө компанийнхаа харилцан хамаарал бүхий этгээд болох уу, тэрийг бөглөх үү гэдэг асуулт маш их орж ирж байгаа бас. Одоо тэр зах зээлийн суурь үнэлгээ гэдгийг яаж тогтоох вэ? Би одоо яг зах зээлийн суурь үнэлгээтэй яг таарж байгаа энэ гүйлгээ маань гэдгийг ямар байдлаар тогтоох боломжтой байдаг вэ? За, нэг үүсгэн байгуулагчтай 5 компани тийм ээ. Би 5 компани одоо байгуулсан. Бүгдийн 100% эзэмшдэг. За, магадгүй зарим нь 100-аас бага хувь эзэмшиж болно. Тэгэхээр нэг этгээд нөгөө этгээдийг хянадаг, удирддаг бол хамааралтай байгаа гээд ингээд байгаа. За, хөрөнгө болон удирдлага хяналтаар гэж байгаа. Тэгэхээр тухайн одоо иргэн одоо Бат гэж байлаа гэхэд Бат маань тухайн компаниг 100% эзэмшиж байснаараа 100% хөрөнгийн одоо хяналтыг тогтоож чадж байна гэсэн үг тийм ээ. Хөрөнгөөрөө 100% хамааралтай. Тэгэхээр эдгээр маань хоорондоо тэгэхээр иргэн Бат 5 компани эзэмшиж байгаагаараа тэр доор нь одоо эзэмшүүлж байгаа 5 компани маань хоорондоо мөн хамааралтай этгээд гэдэг томьёололд бол ороод ирчихэж байгаа гэсэн үг. Нэг этгээд хэд хэдэн одоо компанийг зэрэг удирдаж байгаа буюу хөрөнгөөр буюу удирдлагаар хяналтаар ингээд байгаа тохиолдолд энэ маань өөрөө хамааралтай болно гэдгийг бол хуулинд бол тусгаж өгсөн. Тэгэхээр иргэн Батын одоо А, Б, В. G, D гэсэн энэ таван компани бол хоорондоо хамааралтай гэж тогтоогдоно. За, хоёр дахь асуултан дээр зах зээлийн одоо бодит үнэд нийцэж байгаа гэдгийг би ямар мэдээллийг эх сурвалжийг ашиглаж нотлох юм бэ гэж байгаа. Тэгэхээр энийг бол одоо би тухайн ажил гүйлгээнээс хамаараад ямар хаанаас яаж ямар мэдээллийг олж одоо би харьцуулалт хийх вэ гэдэг нь бас мөн ялгаатай байгаа. За, яг одоогоороо бол манай Монголын татварын албанаас санал болгож байгаа за яг тэр мэдээллийг сурвалжийг ашиглаарай, энэ датабазыг ашиглаарай гэдэг ийм бол нарийн чиглэл бол өгөөгүй. Тухайн одоо татварлагч маань өөрөө олдох боломжтой хамгийн одоо найдвартай дараа нь одоо энэ мэдээллийн бааз маань үнэн зөв гэж татварын алба одоо тогтоох боломжтой гэж үзсэн мэдээллийн аль ч эх сурвалжуудыг ашиглаж болно. За, жишээ дурдах юм бол яг үндэсний статистикийн хорооноос гаргаж байгаа одоо өргөн хэрэглээний бараа ажил үйлчилгээний үнүүд байж болж байна. За, мөн янз бүрийн зуучин агентуудын одоо үнүүд яадаг. Та ялангуяа үл өд хөрөнгө зуучлалын компаниудын, тийм ээ. За, энэ маань өөрөө яг зах зээл дээр тогтоож байгаа бодит үнүүд байж байдаг тийм. За, мөн зарим одоо төрийн өмчит компаниудын одоо нээлттэй санхүүгийн тайлан мэдээг ашиглаж бас болж байна. Яагаад гэвэл нөгөө үнэ шилжилтийн одоо сонгох аргаасаа хамаараад ашиглаж байгаа тэр тоо мэдээ үзүүлэлтүүд нь янз янз байдаг. Зарим тохиолдолд үнийг шууд үнэтэй харьцуулж байна. Зарим тохиолдолд ижил төрлийн компаниудын үйл ажиллагааны ашгийг харьцуулж байна. Тэгэхээр одоо эдгээр мэдээллийг одоо олж болох хамгийн найдвартай эх сурвалжуудаа татварлагч маань өөрөө бол одоо зах зээлийн нээлттэй мэдээллийн сангуудаасаа нэгдүгээр тайна. Хоёрдугаарт за мөн зарим төрлийн арилжааны мэдээллийн баазуудыг бол ашиглаж болдог. За, энэ нь бол жоохон зардал одоо мөнгөний хувьд жоохон үнэтэй боловч хэрвээ тухайн ажил гүйлгээ маань үнэхээр одоо мэдээлэл олдоцгүй бол зарим тохиолдолд татварлагч маань бас тодорхой зардал гаргаж энэ арилжааны баазаас тухайн одоо ижил төрлийн бараа ажил үйлчилгээ эрхэлдэг компаниудын мэдээллийг авч харьцуулах байдлаар бол үнэ тогтоож байгаа. Тэгэхээр тухайн харьцуулах гэж байгаа компани маань бол хэд ч байж болно. Өөрөө одоо татварлагч бол за би нэг 10 компани датабаз олсон, мэдээлэл олсон, үүнийгээ бол хамгийн харьцуулж болох төвшин гэж үзэж байгаа бол 10 байж болно. За, 20 байж болно. За, 100 ч байж болно. За, энийгээ бол тухайн татварлагч маань өөрсдөө бол яг эцсийн байдлаар бол тодорхойлох юм. За, яг бат найдвартай одоо нэг одоо дата, нэг компани мэдээлэл байна. За, ялангуяа дотоод харьцуулалт гэдэг зүйлийг хийж байгаа үед бол нэгхэн одоо компани мэдээлэл бас үнэн зөв найдвартай байгаа тохиолдолд тэрийг ч удаа харьцуулах талаар сонгож тэгэхээр нөгөө яг ийм бие даасан талууд буюу огт хамааралгүй талуудын хооронд хийгдэж байгаа тэр одоо үнэ буюу ашигын түвшнүүдийг аваад өөрийнхөө үнэ буюу ашигын түвшинтэй харьцуулаад тэгээд бодит үнэд нийцэж байгаа үгүйг л тогтооно гэсэн үг. Тухайн одоо өөрийнхөө үнийг бусад одоо бие даасан талуудын үнэтэй л харьцуулна л гэсэн үг. Маш энгийнээр хэлэх юм бол. Үнэ шилжилтийн тайланг аж ахуйн нэгжүүд ямар давтамжтай гаргаж байгаа вэ? Тэгээ энэ жилийн хувьд ер нь аж ахуйн нэгжүүд маань анх удаага авч байх шиг байна. Өгч байх шиг байна тий. Тэгэхээр одоо тайлангийн хугацааг сунгасан байгаа. Энэ талаар бас мэдээлэл өгөөч. Үнэ шилжилтийн тайлангийн хувьд болохоор ер нь одоо юунд жилдээ нэг удаа жилийн эцсийн тайлантай хамтдаа өгөхөөр одоо хуулинд зохицуулагдсан байгаа. А үнэ шилжилтийн жилийн ажил гүйлгээний тайланг бол 2 сарын 11 дотор, мөн дотоод үнэ шилжилтийн болон ерөнхий үнэ шилжилтийн тайланг мөн 2 сарын 11 дотор гаргахаар байгаа. За, нөгөө улс бүр эрх тайлан гэдэг нь бол нөгөө группийн 1.7 их 80-аас дээш борлуулалтын орлоготой группийн толгой этгээдийн хувьд бол группийн санхүүгийн жилийн одоо эцсийн хугацаанаас 12 сарын хугацаанд багтааж татварын албанд тайлангаа ирүүлэх үүрэгтэй байгаа. Энэ жил аж ахуйн нэгжүүд маань анх удаа энэ үнэ шилжилтийн тайланг ерөнхийдөө өгч байгаа. Тэрнтэй холбоотойгоор татварын албанаас ямар мэдээлэл сурталчилгааг хүргэж байгаа вэ? Ер нь би одоо нэг жижиг аж ахуйн нэгжийн нягтлан байлаа гэж бодоход яг энэ үнэ шилжилтийн тайлангаа гаргах заавраа би хаанаас авч болохоор байгаа вэ? За, энэ дээр ер нь үнэ шилжилтийн дөрвөн төрлийн үнэ шилжилтийн тайлан болон энэ тайланд агуулагдах мэдээллүүд, энэ тайлангийн маягт, энэ тайланг нөхөх зааврын хамт бол татварын ерөнхий газрын даргын тушаалаар батлагдсан. Энэ маягтууд бол Legal Info-д байж байгаа. Манай юун дээр Legal Info дээр бол байж байгаа. Манай татварын албанаас гаргасан одоо нөгөө хууль тогтоомжийн эмхтгэл номонд байж байгаа. А мөн одоо сангийн сайдын 2019 оны 12 сарын 31-ний 308 дугаар тушаалаар батлагдсан. Үнэ шилжилтийн хамгийн тохиромжтой аргыг сонгож хэрэглэх журам гэж одоо гол одоо үнэ шилжилтийн тохируулга хийх гол одоо нарийвчилсан харилцааг зохицуулсан журам маань мөн Legal Info-д бас байршсан байж байгаа. Одоо заавал татвар нийтээр дагаж мөрдөх эрх зүйн бичиг баримтаар батлагдаад байршсан байгаа. Та бүхэн эндээс олж үзэх боломжтой. Мөн татварын ерөнхий хуулийн 37, 38, 39, 40 дугаар зүйлүүд бол ерөнхийдөө үнэ шилжилтийн бодит үнийн зарчмыг баримтлах, үнэ шилжилтийн тайлан гаргах, үнэ шилжилтийн тохируулга хийх хамгийн тохиромжтой аргыг сонгож хэрэглэх гэсэн энэ одоо үнэ шилжилттэй холбоотой татварын харилцаануудыг зохицуулсан байгаа. Татварын ерөнхий хууль болон аж ахуйн нэгжийн орлогын албан татварын тухай хуулийн 27 дугаар зүйлд бол улс бүрээр тайлагнах одоо харилцааг мөн нэлээд дэлгэрэнгүй зохицуулсан байгаа. Одоо эдгээрээс гадна Монголын татварын албаны веб хуудсанд бол одоо үнэ шилжилтийн тайлангуудыг хэрхэн бөглөх болон одоо үнэ шилжилтийн тайланд агуулагдах мэдээллүүд тайлан гаргахад шаардлагатай одоо видео бичлэгүүдийг байршуулсан байгаа. За, ингээд та бүхэндээ баярлалаа. Мөнхтуул дарга болон Төгсжаргал дарга нарт одоо дахиж нэмэлтээр сая асуугдаагүй анхааруулах зүйлүүд үлдсэн бол та бүхэн бас хэлэхийг хүсэж байна. За, хэрвээ байхгүй бол одоо өнөөдрийн уулзалтаа бүгдээрээ ингээд дуусгая. За, би нэг юм хэлье. За, татвар төлөгчд маань ер нь үнэ шилжилтийн тайлан гээд ингэхээр бас нэлээд тийм одоо өмнө одоо бас яг энэ үг хэллэгээр нь хэрэглэж байгаагүй нэлээд төвөгтэй. За, тайлангийн маягтыг харахад бол нэлээд нарийвчилсан шинжилгээ мэдээллүүдийг агуулсан байна гээд ингэж бас жоохон цочирдож хүлээж авч байгаа байх. Гэхдээ энэ маань бол одоо бүр одоо шинэ ойлголт бол ерөөсөө биш ээ. Хуучин татварын албанаас бас хэрэгжүүлж явсан бодит үнийн зарчим, бодит үнэ тодорхойлох арга, за харилцан хамааралтай этгээдийн талаарх мэдээллээ өгдөг, гүйлгээний мэдээллээ өгдөг гэсэн энэ тайлангийн маань л одоо ер нь бол одоо олон улсын стандартад нийцүүлсэн арай өргөн хүрээний мэдээлэл шинжилгээ хийгддэг ийм л болсон үйл явц шүү. Тэгэхээр шинэ ойлголт гэж бодсон та бүхэн маань бас хэтэрхий битгий тэгж хүлээж аваарай. За, тэгээ энэ талаарх суурь одоо онолын мэдээлэл мэдлэгүүд бол интернетэд бол маш өргөн хүрээнд байж байгаа. За, мөн татварын албанаас одоо веб сайтан дээр байршуулсан татварын боловсрол хэсгийн татварын ном товхимол хэсэг дээр бидний одоо таны болон татварын албаны барьж хэрэгжүүлэх одоо дагаж хэрэгжүүлэх үнэ шилжилтийн талаарх удирдамж маань байж байгаа. Тэгэхээр тэр удирдамжийг одоо уншиж танилцсан тохиолдолд бол танд бол нэлээд маш энэ олон төвөгтэй юм шиг санагдаж байгаа энэ тайлангуудыг хэрхэн яаж бэлтгэх талаар ич бүрэн хэмжээний цогц мэдээллийг өгөх ийм мэдээллийн бас эх сурвалж буюу товхимол маань бол байгаа гэдгийг бас дахин хэлье. За, ингээ юуны түрүүнд өнөөдөр үнэ шилжилтийн тайлангийн талаар дэлгэрэнгүй мэдээлэл ойлголтыг өгсөн дарга нартаа баярлалаа. Татвар төлөгчид үйлчлэх газраас яг тайлангийн маягтыг хэрхэн бөглөх талаар бас дахиад ийм подкастыг хийн та бүхэндээ хүргэх болно. Тэрэн дээр бас татвар төлөгчид маань асуух асуулт яг илүү тодруулахыг хүссэн зүйлүүд байгаа бол энэхүү подкастын маань доор асуултуудаа үлдээгээрэй. Мөн өнөөдрийн ярьсантай холбоотой асуултууд байвал бас үлдээж болно. Тэгээд манай та бүхний үлдээсэн асуултуудад манай хоёр хэлтсийн дарга нар болон бусад байцаагчид хариулж өгөх байх аа. За, ингээд та бүхэндээ баярлалаа. Татварын хуулиа хэрэгжүүлж татварын тайлангаа хугацаандаа гаргадаг та бүхэндээ баярлалаа. А нэрээ нэмэлтээр нэг зүйл хэлэхэд энэ жил үнэ шилжилтийн тайлан 4 сарын 1 хүртэл хугацаагаар сунгасан байгаа. Тийм болохоор та бүхэн үнэ шилжилтийн тайлангаа хэрхэн гаргах заавар, зөвлөгөө, ном товхимолтойгоо сайтар танилцаад тайлангаа гаргах тийм боломж бүрдсэн байгаа шүү. За, баярлалаа.